Хурц арслангууд барилдаан төлбөрт очроо өвчүүлтэйгэн барилд гарч ирлээ. За нэгийн даванд бол 13 сумын заа нэг давсан байгаа. За эдгээр одоо 13 сумын заанууд бол одоо хоёрын даванд дандаа л хурц арслангуудтай тулж барилдах юм шиг байна. Овс аймгийн өндөр ангайсан Мари Дөхийн Овс нургалын бүх аймгийн ярилцлага Дандангийн тогтох жаргал аймгийн ярилцлага отхон төгсөөр нэг давлаа. А хоёрын давааны барилдаан бол их үзүүштэй, их сонирхолтой сайхан барилдаан бол их гарандаа. 13 сумын зам бол нэг давсан, сая нэгийн даваанд давсан, хоёрын даваанд аймгийн урс орсон ган тулах сумын зам даваа жаргалтай онол таарсан барилдахаар орж эхэллээ. За даваа жаргал нэгийн даваанд аймгийн ярсан Ишиг Баатарыг давсан. За Сэдэн Содном зүүн талдаа суугдаж барьж яваад мордохгүй дутуудлаа. Ерөн ч өөрөө бас сайхан аралтай сумын зам харагддаг аймгийн зам Сэдэн Содном. Тэр улс аймгийн алдар султай бөгчүүдийн барилдаан дээр бас нэгийн даваанд аригчай гаралтай их сайн барилдаж өвдөг шородож байсан. Сэргийн гарсан Бацэрэг бүх барилдаан нэгийн даваанд Сумын зан Эрдэнэ Баатартай онолтой арсан барилдахаар орж эхэллээ. За Архан аймгийн Ариад хөхөнжлөт барилдаанаар барилддаг Сумын зан цолтой бөгчүүдийн барилдаанд их сайн барилдаад байгаа. Сумын зан Зоригт Баатар аймгийн урд зорсон Сэвэл Соднон бүх барилдаан хоёрын даваанд Сумын зан хам хүүтэй онолтой арсан барьсуулаа цалдаа явна. Аймгийн урс орсон Эрдэнэ хүн даваанд Сумын зан инх мөнгөтэй хоёрын даваанд онолтой арсан урс орсон Мөнгөн Баатар Сумын зан Сэдэн Содном хоёрын барилд элэг үлсийн барьсан дөрсөн Мөнгөн Баатар ингэж яваад дунгуйлдаад очих үедээ зүүн золгооны элэг үлсийн барьсанаас хэвгүй дунгуйлж татаад байдаг урс орсон Мөнгөн Баатар. За Сэдэн Содном хувьд бол чээж ихэл сэгэг дээгүүр харагдаж байна. Мөнгөн Баатар нэг зайлаад очих үедээ. За нэгийн давааны хоёр өвхийн барилдаа өргөжилж байна. Аймгийн ярцаг бүр өдөрж мордсон давлаа. Аймгийн ярцаг бүр өдөрж аймгийн ярцаг Абарзадын Отхон Баатараар нэг давлаа. Аймгийн гарсан Баатарч бүхэн барилдааны хоёрын даваан Сумын зан Наран Баатартай онолтой арчаа. Монгол жиншгэн баны Сумын зан Наран Баатар сайн барилдаж байгаа Сумын зан. Орцорсон Мөнгөн Баатар Сумын зан Сэдэн Содном нар элэг үсний барьсан дүрсэн хэвээр. За талд нь Булган аймгийн гарсан Отхон Баатар Сумын зан Очир Баттай онолтой арсан барьс чимаагүй юм. Сайт моргоц компани Сумын зан Сүрэнжимийн Очир Бат зэнкэр зүтг зэнкэр шуудагтай барилдаж байгаа. Аймгийн гарсан хангайн даванд цэргийн чин цэрэн тогтохтой онолтой арсан барилдахаар орж эхэллээ. Булган аймгийн Монгол Мариад онцгой байдлын ерөнхий газрын аврагч спортороо Мото хан группийн бүх аймгийн урс орсон өрнөх үеийн Сүхбат Сумын зан Цэндэд орчоор хоёр давлаа. Өнгөрсөн 2015 оны бүх цэргийн баяр наадмын төрөө бүх цэргийн гарсан Лотын Бацэрэг Сумын зан Зоригт Баатар нар барьсан дөрээгүй л байна. Аймгийн гарсан дэлгэр сайхан даван Сумын зан дөгөр дөржтэй онолтой арсан барьсуулаа салдаа явна. Сэнгэр зүтг сэнгэр шуудагтай барьдаж байгаа Сумын зан дөгөр дөрж. Аймгийн урс орсон Эрдэнэ хөө Сумын зан инх мөнх хоёрын барилдаа барьсуулаа салдаа явна. Сүхбаатар аймгийн асгалсан Мария төх Сумын зан жолон төмрийн инх мөнх сэнгэр зүтг сэнгэр шуудагтай өжөзөн барилдаж байна. Нэгэн тал бас өөрөөсөн арал бэр цол том үнтэй таарсан үний хувьд инх мөнхийн хувьд зоримог шийдэмгий яваад барилдсны буруу гэж бас юу байх вэ? Орос орсон долоо Сумын зан даваа жаргал нар барьсан дөрээгүй л байна. Аймгийн урс орсон мижид сүрэн даванд Сумын зан За зүгдэн бод өргөсөн доо. За баруун хөлд нь ороод өргөд гараад ирэх шиг боллоо сая. Архан аймгийн Ариат бөхөлөгтэй бичээний бүх Сумын зан Зоригт Баатар цэргийн гарсан Батцэргоор хоёр давлаа. За сумын золтой бөгчүүдийн барилдаанд бол 3 удаа төрүүлээд байгаа сумын зан Зоригт Баатар өнгөрөгч 2015 оны бүх цэргийн баяр наадмын төрөө бүх цэргийн ирсэн Батцэргээр 2 дуваа тогтоо ирлээ. За тэгээд одоо 3-ын дуваа, 4-ийн дуваа, 5-ын дуваа гэдэг айхтар 3 дуваа бас хүлээж байна да цолон төртгөд. Дархан уул аймгийн Шарын голсон Мариат Цайд мургац компани бүх сумын зан Очирбат Булган аймгийн орсон Отхон Баатараар давлаа. За тэрүүнээс хойш дунгуйлчих гэжсэн дунгуйлж татаад мэхийн гүйцээлээ. Сэдэн содмын чээж үсэг сэггэр дээгүүр харагдаад байсан энэ дээр нь татчихж байна. Аймгийн 3 зарсан Мөнгөн Баатар давал сумын зан Сэдэн содном өвдөг шөрөдлөө. Сумын зан Очирбат Булган аймгийн орсон Отхон Баатараар 2 давлаа. Аймгийн орсон Дэлгэр сайхан сумын зан дөгөр дөрж нарын барилдаан барьсууд асалдаа. Ливан хурц орсон Эрдэнэ жиргэлийн барилдаан элиг үсний барьсан төрчээ. За дамаа жиргэн сугтаа бариад авлаа та. Зүүн талдан сугтаа бариад авсан бас л сумын золтой бөгчүүдийн барилдаанд бол их сайн барилдаж байгаа сумын зан тогтмол ер нь үзүүр төрийн дунд үлдээд байгаа. Аймгийн гарсан анар бүх юм барилдаан 2-ын даванд цэргийн чин Биндэр ятан алтаарсан 2 бүхэн барилдаан барьсан дүрээгүй явна. Аймгийн гарсан Дэлгэр сайхан сумын зан дөгөр дөрж нарын барилдаан барьсан дүрээгүй явна. Аймгийн хурц орсон Жаргал 2 бүхэн барилдаан 2-ын даванд Гэнтэмгийн Бачир эцэн мөрөд. Хэлийн цэргийн тэгнэг 164 дугаар ангийн бог сумын зан ган зогтын Бадархтай алтаарсан 2 барьсч яваагүй явна. Яган зөдөг зөнгөр шуудагтай барилдаж байгаа сумын зан Бадархаа. Аймгийн урц орсон Эрдэнэ хүү сумын зан Инхмэн хоёрын барилдаа элиг үсний барьсан дүрлээ. Аймгийн урц орсон Мичил Сөрөнбөх юм барилд хурц орсон Сэвэл содны хоёрын даванд сумын зан лам хүүтэй өжүүлсэн барилдаж байгаа. Аймгийн урц орсон Эрдэнэ жиргэлийн барилдаан ажиллагдлаа. Аранга аймгийн орсон Бадарч сумын зан Наранбаатар нарын барилдаа элиг үсний барьсан дүрлээ. Аймгийн урц орсон Эрдэнэ хүү сумын зан Инх мөнхөөр 2 дуваа тогтоорлоо. За бүх цэргийн баяр наадамд тэр жилийн төрүүлээд одоо тэр жилийн цолоо хийж улсын цол авсан тохиолдлууд бас олон бий. Хамгийн сүүлд одоо Завхан аймгийн Алдар хааны улсын нэчин Базаргүрийн Бадамсран 2014 онд бүх цэргийн баяр наадам төрүүлээд дараагаар нь улсын нэчин болсон. 2013 онд улсын нэчин Цэрэндөгт аймгийн урс орсон улсын нэчин Алтан уягтай үзүүр түрүүнд үлдээ тэр чигтэн төрүүлж мөн улсын баяр наадмаар улсын нэчин цолыг авч байсан. 2009 онд одоогийн улсын аварга Мөнхбат аймгийн зан золтой дөм бүх цэргийн баяр наадам төрүүлчихэд дараа нь улсын баяр наадмаар улсын нэчин цолыг авч байсан гэдээ бас олон тохиолдол бол бий. Аймгийн орсон анар цэргийн нэчин Биндрия нарын барилдаан баруун талаараа дөрвөлтөн толгой барилцаад авсан. Анар авсан өнөөдөр нэг л жоохон бас биеэн барьж барилдаад байгаа болов та. Нэгийн даваанд бас мэдэн хэвдэж барилдаад байсан. Сая ч мөн сүрхий барьцаатгуулаад ер нь цагаан газар байсан бол бас эвгүйдэж мэдхээр л байлаа. За амар зэрэг орсон суугдаж мөшгөө дутуудлаа. Аймгийн нэчин Жамбал доржийг суугдаж мөшгөө дутуудсан. Бас л их шаламгай зоримог дайчин барилдаан тавигтай аймгийн орсон амар зэрэг болов. Сайн Булган аймгийн орхонсон мөрөд хэдийн цэргийн тэг 286 дугаар ангийн бог сумын зан Самия Баттавч аймгийн урс орсон Мичил Сүрэн унлаа. Булган аймгийн орхонсон мөрөд сумын зан Самия Бат аймгийн урс орсон Мичил Сүрэнгээр 2 давлаа. За нэгийн дунд Хэнти аймгийн орсон Хадбаатарыг өвдөг шороо дуулсан. Аймгийн урц орсон болов сумын зан дамаа жаргал хоёрын барилдаан барьсан дүрээгүй л байна. Хэн хэнэн чинэх барьсан дүрхий шандахгүй л байгаа бололтой. За хурц орсон болов элиг үсний барьсан дүрлээ дээ. Сүрхий зайж дотуур дан авирах мэхийг үсвэлийн даамгаал хийдэг гарын урд ургуулсан барьсан урдуур амшгаа дутуудлаа. Аймгийн урс орсон ан уйг бүх хэмбэрэлтэн хоёрын даван сумын зан гүн сум ятаа нолтаарсан барьцуулаасалдаа явна. Аймгийн орсон ашууд хоёрын даванд аймгийн очин баасан жавтаа нолтаарсан юм байна. Хоёр бүх талбай голж явна. Сумын зан даваа жаргал баруун талаараа элэг өстэй бариад авлаа. Барьцгүй түрүү яваад ирсэн баруун талдаа шигшээ сугдлаа. Аймгийн орсон анар цэргийн чин Биндрия нарын барилдан хуучин барьцсан авч барилдах гэж байгаа бололтой. За Шинэбаатар орсон аймгийн чин Жамбал доржийн барилдан баг шиг намар жаргал орсон баруун талдаа сугдлаа дутуудлаараар мордлоо давлаа. Булган аймгийн 3 болгосон Мөрөдөх аймгийн орсон дэсгүй амар жаргал аймгийн чин Жамбал доржоор 2 давлаа. За тэр баруун хөлийн чамсан байна да. Дамжаад авсан шуудган сүрээд хөөсөн. Баруун хөлийн аваад эндээс дамжиж алсан шуудаг аваад сүрээд ирчихэж байна. Элийн зэргийн дэг 257 дугаар анги Эрдэнэ соврог компани хөвсгөл өгчин сангийн бөх аймгийн урцарсан ан уйг давж сумын зан гүн сум явдаг широотлоо. Аймгийн орсон дэлгэр сайхан сумын зан дүүгүр дорсноор барьцуулаасалдаа явн завхан аймгийн отхон сумария таврагын дэврийн дэсэргуул даян дэвчэний бөх сумын зан дүүгүр дорж цэнгэр зүдэг цэнгэр шуудагтай барьдаж байгаа. Аймгийн орсон бадарч сумын зан Наранбаатар хоёрын барилдаа нэлээд хүч гусан барилдаа болж барьцаадарлаа сая. Аймгийн орсон анар зэргийн чин Биндрия хоёрын барилдаан Парис төр тавилцаад байгаа. За хурцсан оюуны толох сумын зан даваа жаргалаа барьсан тавилцлаа. За сумын зан даваа жаргалаа хэд Бүхэн барилдааны хоёрын даванд аймгийн орсон нямдарж аймгийн чин бэлгүүдээ нолтаарсан барьцуулаасалдаа явна. Улаан задаг улаан шуудагтай 10 дэгний болттой барилдаж байгаа наран аймгийн зөнгөрсөн мөрөд аймгийн орсон нямдарж аймгийн орсон номын дал аймгийн очин Отхон бат нарын барилдаа барьцуулаасалдаа явна. Аймгийн орсон Шинэбаатар хоёрын даванд аймгийн очин гадавдархын гандологтой нолтаарсан барьцуулаасалдсаар явна. За хурцарсан гандолог сумын зан даваа жаргал хоёрын барилдаа удааширч одоо шуудагдсан барьсан дөрж барилдах гэж байгаа юм болоо та. За аймгийн хурцарсан Ёндонгийн Эрдэнэ жаргал Ховд аймгийн Ариадаг сумын зан даваа далай хоёрын барилдаан удааширч одоо шуудагны барьсан дөрж барилдахар болжээ. Аймгийн орсон Баатар сумын зан Наранбаатар хоёрын барилдаан баруун талаар онцлогоо шуудагны барьсан дүрлээ дээ. Аймгийн орсон ашигт баруун талдан сугдаа бариад авсан Бэрдэж мөшиглаад туудлаа. Аймгийн орсон Батал зэбэх хэмбэрэлдэн хоёрын даванд аймгийн очин болд гэрэлтэй онолтаарсан барьцуулаасалдаа явна. 2016 оны бүх цэргийн баяр наадмын хоёрын даваа үргэлжилсээр байна. Аймгийн орсон Баатарч сумын зан Наранбаатар сугдаад мөшиглээ. Ахаа сугдаад бариад сараар нашаад морцсон төрлөө. За бүр алсын сүүний барьсан төрлөө өргөлөө. Наранбаатар бол их тайван барилдаг бүх ба нэр нь бие сайхан суулга тогтож байна. Сүрхийл барьсаа тууллаа дараар нашаад морцсон. За одоо дамжаад ард нь гарсан. Аранг аймгийн зэнкэрсэн мөрөд хэдийн зэргийн техник 198 дугаар анги Эрэлтийн бүс компани аймгийн орсон Баатарч сумын зан Наранбаатараар 2 давлаа. Аймгийн урсарсан жаргал баяр сумын зам Бадархаар 2 давжээ. Аймгийн Арсан Батөлцөө аймгийн нэчин болдгэрл хоёрын барилдаан сэнжигний барилцтай барилдаа өргөжсөөр байна. За хутгаа дарагшаа суулгачлаа. Говьлт аймгийн Шаргас Мариат Соён бэсбол сургалтын төвийн бохор Сумын зан даваа жаргал аймгийн урс орсон ган тулгаар хоёр давлаа. Сумын зан Эрдэнэ зөвхөн даваа жаргал аймгийн урс орсон оюуны ган тулгаар хоёр давлаа. Сууцсан барьсан сөнтөр цуйл адмхийн гүйцээлээ. Баянгар аймгийн Баян болгосон Мариат хүч спортын ороо мөнхийн өсөг группийн бүх аймгийн гарсан золбоо аймгийн арцаг алтан уйгаар хоёр давлаа. Өөрийн дархан мэх хөнтөр цуйлах мэхэрэн давлаа. Аймгийн урс арс Эрдэнэ жаргал Сумын зан даваа далай хоёрын барилдаан барьцаадарлаа. Аймгийн арслан ганзарагтай аймгийн арслан ганзарагтай аймгийн харилцааны коммун аймгийн арслан Батэрэлтэй аймгийн харилцаа Ховд аймгийн зэрэгсэн Мария Зэвсэгчний 350 дугаар анги Монтайд констракшн компани аймгийн арслан Батөлцөө давж аймгийн нэчин болдгэрэл өвдөг шир одлоо. Дэлгэцний баруун гар талд байрлалтай Дорнод аймгийн Халахголсон Мариат Соён бэсбол сургалтын төвийн бүх аймгийн нэчин Батөрж цэргийн арслан ган зэрэгээр хоёр давлаа. За ер нь өнгөрөгч 2015 оны намрын улирлын нээлтийн барилдаан эхэлсэн цагаас хойш бол өвөр өвөл хаврын барилдаанууд бол тогтмол амжилттай барилдсан бүх аймгийн нэчин Батөрж. Овд аймгийн зэрэгсмийг хэрэг тууд үхэн дэвж алдрын спортын өрөө зэвсэгдэшний 350 дугаарыг Монте Батөлж давлаа. За шүүдэг нэрсэн тойруу шахадтаад Дорнод аймгийн Дашуул борсон Мария Донцгой ерөнхий газрын аврагч спорт орооны бүх аймгийн гарсан Доржийн анар сэргийн нэчин Биндягаар хоёр давлаа. За ер нь өнөөдрийн 1-2-ын даваанд бас нэлээд удаан барилдаж бас нэлээд твдэж үж давж байна аймгийн гарсан анар. Одоо ерөнхийдөө тэгээд 3-ын даваанаас гайг өөрөлдөн үзээ. За аймгийн гарсан ханга яг үлдсэн барьсан үлдсэн байна. Нэлээд биеийн барьсан байдалтай өөрийгөө бас хянаж барилдаад өгч байгаа аймгийн гарсан анар. Аймгийн гарсан шинэ Баатартай давн гоёлтой аймгийн төгрөг сумын хэрэг хамтаа жирүү хэд дэвжэнэх аймгийн нэчин гал удирхын ган тулгтай онолтарсан барилдаж байна. За зүүн талдаа хөмөрч шиг боллоо. Ээжгийн спорт руу аймгийн гарсан Баатар цол аймгийн нэчин Аз Баян өлг аймгийн болгонсон Мариат хөлийн цэргийн техник 165 дугаар ангийн бүх аймгийн гарсан Баатар цол аймгийн нэчин Адсиягаар хоёр давлаа. Их Монгол хүчтэн бүхэн дэвж алдрын спортын өрөөний аймгийн хурцарсан дав хүүгийн сэвэл содон давлаа. Аймгийн гарсан цэрэн даваатай аймгийн харилцах хөрөлсөг аймгийн гарсан ган зэрэгтэй аймгийн харилцах Аймгийн гарсан дархан бат хоёрын даваанд аймгийн нэчин даваа дөржтэй онолтаарсан барьсуулаа салдаа явна аймгийн нэчин Батайн даваа дөржтэй онолтаарсан тохоо алгадаад амжид алсын сүвний барьсан дараа ил хүрж чадсангүй те. Аймгийн гарсан мөнх эрдэнэтэй аймгийн харилцах Аймгийн гарсан Сэрикийн даваанд дархан аймгийн хайрхан сумын бүх аймгийн нэчин мөнхөө эртээ онолтаарсан хоёр бүх зүүн талааран золгоо шуудагны элэг бүсэнжигний барьсан барилдаа өргөжлөхөр боллоо. За хурцсан яндугийн Эрдэнэ жаргал Сумын зан даваад нар баруун талаар андэр үлдэн золгоо шуудагдсан барьснаас барилдахар боллоо. Аймгийн урц арсан Эрдэнэ жаргал Сумын зан даваа далай нар баруун талаар онцлогоо шуудагны барьсан дүрсэндээ. Сэнкри зодог болон шуудагтай барилдаж байгаа Новд аймгийн ирээд Сумын зан даваа далай. Баруун талдаа нэг морто дутуудлаа. За Эрдэнэ жаргал орсон бас олон жил барилдсан барилдааны сурцтай дуршлагтай бөхтөө. Савхан аймгийн отхонсон Мария Даврагын дэврэндээ сэргуул даян дэвжээний бүх Сумын зан дөгөр дөрж давж аймгийн гарсан дэлгэр сайхан өвдөг шир одлоо. Алдар спорт орооны бүх Сумын зан дөгөр дөржөө. Дэлгэр сайхан хоёр давлаа. За Сумын цолдон залуу өвчүүдийн барилдаан улсын цолдон өвчүүдийн барилдаанд бол огтуулуудаа сайн барилдаж байгаа. Шилдэг Сумын зан дөгөр дөрж давж байна. Аймгийн гарсан цэрэн даваатай аймгийн харилцан хөрөлсөх Аймгийн арс ангай цэргийн чин цэрэн догтох нарын барилдаан. За энэ араар нь ажил мордоо нэгт тууцсандаа өөрөө арагшаан суучлаа да. Баян-Өлг аймгийн улаан ус Мариат шүүхэн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газрын 439 дугаар ангийн бөх аймгийн арсан Сэрик аймгийн чин мөнх хоёроор хоёр давлаа. За түрээ төхөөсөндөө нийлийн хас ажиллаж балагтол одоо шинэ Баатараас хутгалаа. За аймгийн арсан Шинэбаатар аймгийн чин ган тулга нарын барилдаа нэлээд сонирхолтой болсон доо. Баян-Өлг аймгийн улаан хөлсмийг Риат амрагч спортоор нэг аймгийн арсан Сэрик давлаа. За бэрдэж мушкад махин гүцээлээ. Шуудагцсан барьсан зүүн талдаа мушкад өвдөгөл үлчлээ. Ховд аймгийн Ариатог сумын зан даваа далай аймгийн өрс орсон Эрдэнэ жаргалаар хоёр давлаа. За сумын зан даваа далай аймгийн хурц орсон Яндугийн Эрдэнэ жаргалаар хоёр давлаа. За сумын цолон залуучуудын барилдаа бол дөрөв давсан. Аймгийн арсан нэмдэрчтэй энэ даванд дөрөв аймгийн баян улсмыг Риат Аймгийн чин баасан живийн талаар аялц барьсан сонгож өрөөдөж байгаа. Аялц барьсан өвдөгөөрөн дотоор нь авир шахалттай давлаа. Төвсгөл аймгийн Ариат төвсгөлийн хүчтэн бүх энэ дэвжээний бүх аймгийн чин инхтрийн баасан жив аймгийн арсан Хашбатаар хоёр давлаа. Зэвсэгдэшний 189 За аймгийн арсан Мустаф аймгийн арцаг анх хоёр хоёрын барилт элийг бүсний барьсан дүрсэн. Аранга аймгийн арсан мөнх эрдэнэ аймгийн арцаг Бямсран хоёрын барилдаа барьж чамаагүй жавна аймгийн арсан ангай цэргийн чин цэрэн тогтхноор баруун талааран золгоод шуудагны барьсан төрлөө дээ. За ангай арсланг бол өнөөдөр ер нь төрүүлэх үү гэж долон том бол их тааварт оруулж тойруулж гададлаа. Риат хилчиг спортоор нэг аймгийн нэмхнэ чин баасан жив давлаа. Мордоо дайрсан тэн дээр нь тойруулж хаттаа давдагдлуулчихлаа. Баян аймгийн загс Мариат их хогд дэвжээний бөхөө цэргийн чин даш дөржийн цэрэн тогтхоо. Аймгийн арсан хангайгаар хоёр давлаа. За Батар сугдаад мордлоо давлаа. За Батар жаралж яцаа ингэж ашиглаж барилдах юм бол амжилт тойрхон бөхөө. Хоёр давлаа. Өвөр аймгийн баян голс Мариат зэвсэг төчний 120 дугаар ангийн бөх аймгийн арсан Батар аймгийн арцгаа дорцөрөнгөөр хоёр давлаа. За аймгийн арслан аймгийн арслан нэмтэй аймгийн арцаг төрөвдөрж аймгийн арслан Батар шигтэй аймгийн арцаг Бат хоёр аймгийн арслан Эрдэнэ чулуутай аймгийн арцаг Баасан дөрж аймгийн арслан төрөв мөрдөлтэй аймгийн арцаг дөрөвсөв аймгийн арслан даваа нэмтэй аймгийн арцаг довтлох жаргал онооторсон гараа. За Өрөнгө аймгийн арсан Жимэдэрж аймгийн арцаг Брэкэт энэ даванд онолтой арсан хоёр бөхөө барьцуулаа салцаар явна. Аймгийн баян улсмыг Риат Андрес Ботеро зэвсэгдэшний 120 дугаар ангийн бүх аймгийн арслан Батцгүй Батөрж давтан төрлөө. Аймгийн арслан мөргөл бол аймгийн харцаг хав гочртой, аймгийн арслан мөнхөрдөн аймгийн харцаг бэмсрэнтэй, аймгийн арслан чимэдэрж аймгийн харцаг Аймгийн арсан оригол болдог бүх юм барилдаа хоёрын даванд аймгийн арцаг лав өгөчөртэй онолтой арсан Сэнжигийн барьцтай барилдаа өргөж ирсээр явна. харцаг пүрвдэрж За ингэж яваад нэг суугаад өмсчих үедээ оригол болд арсан ч өмсөх мөхийг үе үе суран гоё хийдэг л бөхөө. харцаг баасан дөржтэй, аймгийн арслан пүрвгэрд аймгийн харцаг дөрвөн Өвөр аймгийн баян өндөрсөн Мариат зэвсэгчний 256 дугаар ангийн бөхөө аймгийн арслан аймгийн нэмэх нөчн Дөрбатын ядам сүрэн давж аймгийн арсан мягмар сүрэн өвдөг шир одлоо. аймгийн зам түмэн нэмбэрж За Өвөр аймгийн бүрдүүлсэн Мариат алдар спорт орооны бүх аймгийн чин сандаг дөржийн галдан зогт аймгийн арсан Болдбаатараар хоёр давлаа. За улсын чин мандах улсын чин Дандан базар хурцарсан мөнх насан нарын одоо удмын бүх аймгийн чин галдан зогтоо Баян Өлг аймгийн дэлийн үнсэн Мариат зэвсэгчний алдар спорт орооны бүх аймгийн арсан Нурлааны Мустафа аймгийн арцаг анх хоёроор хоёр давлаа. За аймгийн чин галдан зогт хоёр давсан байна. Ховд аймгийн гарсан Бат сайхан аймгийн арцаг инг сайхан хоёрын барилт элийг үсний барьсан дөржтэй. Аймгийн арцаг инг сайхан отоогоос 4 жилийн өмнө буюу 2012 оны бүх цэргийн баяр наадмаар цэргийн нэгэн цөлийг авч байсан бөхөө. Аймгийн харцаг Бат хоёр аймгийн арслан Эрдэнэ чулуутай Аймгийн гарсан цэрэн даваа хоёрын даваанд аймгийн арцаг навааны хөрөн сүхтэй онолтой арчаа хөрөн сүх сугдаа бариад авсан дотор итэд сая тууцсан. аймгийн арслан түмэн жаргалтай аймгийн зан шин Аймгийн гарсан оригол болдоо аймгийн арцаг лав өгөчр нарын барилтаа зүүн талдаан сугдаа бариад авчтай. тулга аймгийн арслан Бат мөнхтэй аймгийн зам Бямбүдэрж аймгийн арслан амар сайхантай аймгийн зан ариун мөрөг аймгийн арслан сүрэн жавтай аймгийн зан даваа сүрэн аймгийн арслан вадан цэрэнтэй Аймгийн гарсан Жимэдэрж аймгийн ярцаг Брэк хоёрын барилдаан барьцадарлаа. Баян-Өлг аймгийн Зангалс Мариат өлгийн хүчтэн бүхийн дэвчээ. SS Mongolia компани аймгийн ярцаг Брэк. Аймгийн ярцаг аймгийн начин Отхон-Батын талаар аялцах барьцыг сонгож барилцсан барьц алсын зөвнийхээ барьцыг алдлаа. За одоо номын далай арслангийн талаар аялцах барьцыг сонгоно. За аймгийн арслан пүрүү сэрэнтэй бол хууд аймгийн бүсцмийг Риад элчгийн спортроо нэвг аймгийн нэмэгчин айдиатай онолоос бэлдэж байгаа. Чимэдэр баруун хөлөн чавлаа да. За баруун шуудагны барьсанд хүрсэн аймгийн арслан түрээд баруун талд наас түрээд бүхийг гүйцээлээ. Баян-Өлг аймгийн Зангалс Мариат SS Mongolia компани Монгол Power компани өлгийн хүчтэн бүхийн дэвчээний аймгийн ярцаг Брэк Өвөрнг аймгийн гарсан Чимэдэржээр хоёр давлаа. Сэвсэг төчний тэг 65 дугаар ангийн бүх аймгийн гарсан Бат Эрдэнэ аймгийн ярцаг Өсгөх-Баатараар мөн хоёр давлаа. Аймгийн гарсан Оригол болдоо аймгийн ярцаг Лавг өчрөөр хоёр давжээ. Улан аймгийн гурван бүлэг сэмийг Риад хулгай аймгаа дэвжээ. Сэвсэг төчний тэг 65 дугаар ангийн бүх аймгийн гарсан Бат Эрдэнэ даваад төрлөө. За нэр дуудагдсан аймгийн арслангууд гараарай. Аймгийн гарсан Намсрын ганцэрэг аймгийн ярцаг инкэмглонтой нол таарсан хоёр бүхийн барилдаан зүүн талаар дөрөв үлдэн золгоод элэг ус инжигний барьсан дөрсөн. Аймгийн гарсан Бат сайхан аймгийн ярцаг инх сайхан хоёрын барилдаан мөн элэг усны барьцтай өргөжсээр юм. Аймгийн чин Отхон-Бат бол өөрөө сая барьц сонгоод барьцаан алдсан одоо номын далай арсан аялцах барьцаа сонгож барилдахаар болсон. Аймгийн гарсан Балжийн нэмийн мөнх эрдэнэтэй даван аймгийн харилцаг Ямсрэнтэй оноо таарсан Мариданы талбайг гол төвсөд сэмжиг гэдэг үсний барьцтай болсон юм байна. Аймгийн гарсан Цэрэн даваатай даван аймгийн 2016 оны бүх цэргийн баяр наадмын үндэсний бүхийн барилдааны хоёрын дугаар үргэлжилсээр байна. Аймгийн гарсан Нямдарж аймгийн чин бэлгүүдээ хоёрын барилдаан одоо шуудагны барьсан дөрж барилдах гэж байгаа болоо да. Хөлийн цэцээр ажиллаж байгаа улсын зан 30 улс хоёр бүхтэр очсон байна. Харанга аймгийн гарсан Мөнх Эрдэнэ аймгийн ярцаг Бямсран хоёрын барилдаа элэг усны барьсан дүрлээ. Номын далай алсын зөвнийхэн барьцыг алдчихлаа да мушга төрлөө. Баруун талдаан давуулаад арагшаан суулгачихлаа. Дотор өхийлдод арагшаан суулгачих байна. Сүхбаатар аймгийн онгонс Мариат Аврагын дэбрийн дээр сэргуулийн бүх аймгийн гарсан номын далай давж аймгийн начин Отхон-Бат унлаа.